гишүүд бүгдээрээ тойрогт ажилласан. За тэгээд бас өмнө хувьд бас өмнө нь ч гэсэн тайлангаа тавиад ажиллаж хат ярддаг асуудлууд ердөө л яг энэ төсвийн тодтоглын хүрээнд орж ирч байна. Юу ярьж байгаа юм хэр цалингийн асуудал. Одоо өглөө бас манай Арсламын бүлэг дээр жохлон сайд бас танилцуулга хийсэн. Тэндээс бид нэлээ мэдээлэл авчихсан. А тэгтээ бас тодорхой ярих хэлэхэд асуудал байна. За энэ 7 багц асуудлын хүрээнд орж ирж байгаа юм л асуудлаа. Тэгэхээр энэ дээр цалинтай холбоотой асуудал дээр бол энэ цалингийн жигд бус байдал, алагчлалтай байдлыг шийдэх одоо ийм шийдэлтэй тодтол орж ирж байгаа юм. Тэгэхээр хүмүүсийн нэг маш их дургуутдаг зүйл нь бол бид нар адилхан төрд ажиллаж байгаа. Тэгвэл цаг ачаал энэ төр ойролцоо ажиллаж байгаа чинь бидний цалин ондоо байгаа даа. Энэ дээр манай улсын бас бодлого буруу явж ирсэн. Юу гэхээр одоо баг ямар сайд нь хин сайд байхад шалтгаалаад тухайн салбарын одоо цалингийн бодлого яваадсан. Одоо холбоотой ийм одоо зөрүүнүүд хөрөөний ир шиг гэж ярьж байгаа шүү. Ийм зөрөө гарцсан. Тэгэхээр энийг бас тэгшдэх юм байна. За тэгээ ер нь бол цалингийн доод хэмжээг бол ер нь одоо сая төгрөг болгож байна гэж ингэж ойлгож байгаа. Энийг бол одоо зөв үү гэдэг дээр бас батлаад асуучих. За энэ дээр энэ өнөөдөр одоо засгийн газар зохион байгуулалт энэ бүх цумдын засаг дарга нар, багийн засаг дарга нар ирсэн байна. Тэгэхээр энэ дээр хамгийн анхны шатн дээр төрийн үйлчлэгийг үзүүлдэг нь багийн засаг дарга нар гэд одоо 1000 нэлээд гарын хүн, 17800 хүн ирсэн байна. Баг хорон засаг дарга. Эдгэрийн цалин яг яаж нэмэгдэж байгаа гэдэг дээр яг тодорхой асуулт юу хариулт авчи. За тэтгэр дээр бол мэдээж энэ юмны үнийн өсөлтийн талаар бол маш их ярьсан шүү дээ иргэд. Тэгэхээр энэ дээр юм үнийн үн өсөж байгаа чи ерөнхийдөө хоёр талтай харагдаад байна. Юу гэхээр өөрөөр хэлбэл энэ валютын ханш чангараа төгөргийн ханш суларчаад байна. Тэгэхээр нөгөө валютаар манайх шиг импортын хамралтай улсын хувьд бол валютаар авж байгаа юмнууд чи үн ингээд өсөөд байгаа. Тэгэхээр энэ дээр ер нь одоо бас цаашдаа ямар бодлого барьж явах юм бэ? Төгөргийн ханш чанга байвал бас энэ үнийн өснө чинь тодорхой хувь шидэгч байх гэж ингэж бодогдоод байна. За тэр тэтгэврийн зөрүүн дээр бол мэдээж одоо бүх тэтгэвэр авахчдын тэтгэвэр нэмэгдэж байгаа юу? Бүгд 10 хуваар нь уу яаж вэ? Тэр хоёр ялгаатай юм байна да. Энэ дээрээ бас нэг тодорхой юм өгчөөд. За дээрэс нь энэ олон хүүхэд төрүүлсэн ээжүүд байгаа. Дөрвөөс тийш хүүхэд төрүүлээд одоо хувь тэнцүүлсэн байдлаар тэтгэвэр авч байгаа. Одоо жишээлбэл манай ээж хүртэл байна. Тэгэхээр энэ хүмүүсийн тэтгэвэр баг дээрээ л байгаа. Тэгэхээр энэ хүмүүс чинь өөрөө олон хүүхэд төрүүлж өсгснөхийн одоо гор гэдэг шиг тийм ээ хамгийн бага хувь тэнцүүлсэн байдлаар ингээд яваад байгаа. Энэ дээр яг ямар бодлого байна? Энийг нэг хэлээд өгч. За хүүхдийн мөнгөн дээр бол зөвөө зөв. Тэгээд энийг арчлан намын гаргаж ирсэн бодлого. Тэгээд бид нар бол баялгийн тэгш хуваарлалтаа л гээд яриад байдаг. Та хэд маань бол заримдаа хоримтлал гэж яриад, заримдаа халамж гэж яриад ингээд бодлоо тасныгаа одоо өнөөдөр засаж байгаа юм байна. Энд дээр тэр хүүхдийн мөнгөө нөхөж өгөх хэрэгтэй. Бараг одоо энэ чинь үнцөөлийн асуудал шүү дээ. Хүний одоо ялгуурлан гадуурх гэж байгаа асуудал болцсон байхгүй. Бид нар тэгээд мөнгө их хэлсэн хийсэндээ эргээд л бөө хүн бохомд болж хагаад эргээд энийг за одоо засж байгаа нь бас сайн хэрэг. Тэгэхээр энийгээ дараа дараагийн одоо хүмүүс маань бас энэ юмар бити оролдороо энэ хүүхдийн мөнгөөр бити оролдороо гэдгийг бас захиж хэлье. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд бол зөвөө зөв. Энэ хүмүүс чинь хөрхий тэр хүмүүсийн зовлон бидний хинч ойлгохгүй. Маш зовлонтой хүнд нөхцөлд байгаа. Тэгэхээр энэ бодлого ингэж бас тусгайлан яг энэ тодтоглын үеэр орж ирж байгааг нь бол сайшаамаар байна. Энэ дээр бол бас сангийн сайд хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайдууд бас мэдрэмжтэй хандж энэ асуудлыг оруулж ирж байгаа юм. Цаашдаа ч гэсэн бас илүү анхаарад. За. За асуултанд хариулъя. Хин харуулах аа. За болгонтой сайд харуулъя. За тухайн гишүүний асуултанд хариулъя. За төрийн албан агшийн одоо яг цалингийн зүрхний асуудал бол төрийн албан агшийн хамгийн их бухимдалтай асуудал юм. Бид нар баг дээрээс нэмээд хитрхийн хоорондоо зөрүүтэй. Тэгэхээр өөрөөр хэлбэл төр бидний хөдөлмөрийг өөр өөрөөр үнэлж байгаа юм уу? За яг мэдээд салбраасаа болоод одоо бүтээмжээсээ болоод гүйцэтгэлээсээ болоод ялгаатай байхыг ойлгож байна. Гэтэ ядаж үндсний цалин нь нэг ойрхон ижил тэгш байж болтгүй юм уу? 20-30%, 50% ялгаатай байна гэдэг чинь арид энэ дөө шудраг болсон юм биш үү гэдгийг ярьдаг байсан. Тэгэхээр бид нар энэ удаагийн төсвийн тодтоглоор ялангуяа энэ төрийн албан агшийн цалингийн үндсэн бид нар энэ бас нэг ойролцоо энэ англил зэрэглэл рүү оруулах, хоорондоо харьцуулагддаг болох тэгээ энэ бид нар тогтолцоог бас хийж өгс юм аа. Тэгээ үүнтэй холбоотойгоор бид нар бас улсын хурлын гишүүдээсээ хүсэх нь тун утгагүй бид нар
энэ төрийн албаны тухай хуулийн дээр энэ төрийн албан агшны цалингийн асуудлыг өөр нэг нэлээд сайн нэгдсэн тогтолцоонд оруулж салбар салбараар нь ялгаатайгаар ингэж нэмэгдүүлдэг биш, аль нэг сайдмж гэдэг юм уу, ингээд нэг хэсэг нь лоббид жоод нэмждэг биш, нэгдсэн журмаар нэг юм одоо нэмэгддэг юм. Бид нар юм руу ер нь бол орох хэвээр байлаа. Энийг бид нар бас дараагийн шатанд хийнэ нү 30 гаруй хуулиар ялгаатай тогтоогддог байдлыг бас арилгах нь зүйтэй маа гэж үзэж байгаа. За багийн засаг дарга нарын цалин бол одоо манай ингээд одоо төрийн мэрэгжлийн үйлчилгээний албан агчид буюу боловсрол, соёл, шинжилх ухаан, эрүүл мэнд гэх тэ эдгээр албан агчдын цалин сая төгрөгийн үндсэн цалин доод хэмжээ эхэлж байгаа. Учираас манай багийн засаг дарга нарын цалин бол сая 250 сая төгрөг болж нэмэгдэж байгаа. За үүнтэй уялдаад ингээд дэшегээ шат шатны одоо дарга нарын одоо албан агчдын цалингууд бас нэмэгдээд ороод ирнэ гэсэн. За энэ удаагийн бид нар бас нэмэгдлэр хийсэн бас нэг юм нь энэ албан тушаалын хоорондын зэрэглэлийн ялгаа бас хит ойрхомс. Бараг нэг 40 мянган төгрөгийн ялгаатай зэрэглэл хооронд энэ төр байсан. Бид нар бас арай жоохон зохистой төвшөнд авичхан арга хэмжээг бас хийсэн. За олон хүүхэд төрүүлсний хувьд бид нар олон хүүхэд буюу дөрөөс дээш хүүхэд төрүүлсэн ээжүүд бол 50 наснда тэтгэвэр тогтоолгож байгаа. Тэгэхээр ээжүүдийн тэтгэврийн итгэлцүүлэлээр нэмэгдэх нь бол бас нэмэгдэж байгаа. За бас 10% бас нэмэгдэж байгаа. Бас одоо бусад нь итгэлцүүлэлээр нэмэгдэхгүй хэсэг нь бол шууд 10% нэмэгдээд бас орж ирж байгаа. За байнгын асаргаа шаардлагатай хүүхдэд асарч байгаа ээжүүдийн хувьд бол та мэдж байгаа нь 123,100 16-аас дээш насны байнгын асаргаа шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй байдгийн хүн асарч байгаа асаргааны тэтгэмж нь 73,000-74,100 байсныг бид нар нэгтгээд 275,000 төгрөг болгож нэгт 2-3 дахин нэмсэн байж байгаа. Энэ бол хамгийн зорилттой бүрдлэгтэй хүрсэн халамж юм байлээ. Тэгэхээр ингэж бас нэмж орсон. За халамжийн тэтгэмж бас одоо 288,000 төгрөгөөс 325 болж бас нэмэгдсэн байж байгаа. За. Яг нь тодруулах юм уу та? За. За тодруулж өгсөй. Тоон гшөө. За. Энэ бас нэг хаягдчихад байгаа юм яг мартах гэж байна. Энэ цаг уурынхан гэж нэг улсууд байна. А түрүү хэлсэн биеийн тамир спортынхан гэдэг хүмүүсийн юмыг бас цалингийн тэгштгэж авчирж байгаа юм шиг. Энд дээр энэ цаг уурчд гэдэг бас нэг сумд очихолгонд дуулцдаг ийм одоо харуулын өртөөний ажилчингуудих дээр нэг тодорхой хариулт хэлээд гэж. За өшөө бас энэ ганцхан энэ ажиллаж байгаа хүмүүс дотор чинь түүгийнхэн гэдэг төрийн үйлчлэгийн албан агчд гэж одоо маш том айрын байгаа. Энэ хүмүүсийн асуудлыг бол бид нар нодлон бас нэг баллангаа алдсан, бүр гэрээ толгоод бүр олон жил мөлийг хасангаа шахсан. Тэгээд энэ асуудал бол зэгцэрсэн. За, саяны төрийн албан агчдын доод цалин сая гэдэг шиг төрийн үйлчлэгийн албан агчдын доод цалин яг хэдэн төгрөнөөс эхэлж байгаа вэ? Энэ дээр бас нэг хариулт авъя. За, сангийн сайд болдын жоохлон тодруулга тариуллаа. За, туун гүшүүний асуултанд зөв нэмж хариулъя. Гүшүүнээ төрийн албан агчны цалин тэгштэгж байгаа юм байна, жигдэлж байгаа юм байна гэдэг ойлголт буруу шүү. Салбар салбараараа ажил хөдөлмөрийн онцлогоос ялгаатай байж ирсэн, одоо ч ялгаатай байгаа. Одоо эрүүл мэндийн салбарыг боловсролын салбартаа дүүцүүлээ тэгштэгж, жигдрүүлж байгаа гэдэг ойлголт ерөөс маш буруу шүү. Ийм зүйл ерөөс огт хийгдэхгүй. Харин салбар салбар дотроо тэгштэг, жигдлэх ангил зэрэглэлүүд нь одоо өөрчлөгдөх ийм асуудлууд бол тавигдана. Энэ удаа бол бид нар тодтоглоор ерөнхий том дүнгүүд өсөлтүүдэд батлуулж аваад тэгээд тэр даруй засгийн газрын уралдаанаар энэ одоо цалингийн таблицаа бид нар батлна. За аймагуд мөн яаралтай тодтол гэж одоо хэвтэй байгууллагуудынхаа цалинг тодтох ийм шаардлага үүсэж байгаа юм. Тийм учраас энэ удаагийн цалингийн нэмэгдлийг одоо салбар салбартаа тодорхой ийм зохицуултууд хийгдэж за булган төвийн сайд хариулах юм аа. За. За тухайн гишүүний тодруулалтанд хариулъя. За нэгдүгürt энэ цагуурчдын хувьд төрийн нийтлэг үйлчлэгээ гэдэг англи зэрэглэл дотор явдаг юм билээ. За одоо бид төрийн үйлчлэгийг төрийн нийтлэг үйлчлэгээ, төрийн мэрэгжлийн үйлчлэгээ гэж хоёр ангилж байгаа. За энэ удаа дээр төрийн мэрэгжлийн үйлчлэгээний үндсэн цалингийн доод хэмжээг сая төгрөг болгож тогтоогоо түнэс зэшээгээ ингээд зэрэглэл ахихад бас нэмэгдэхээр тогтоосон байж байгаа. За төрийн нийтлэг үйлчлэгээний хувьд болохоор 750,000 төгрөг болгож бид нар нэмсэн байж байгаа. Ер нь бол
34 орчим хувийн нэмэгдэлтэй. Тэгэхээр цагуурчдын цалин ч гэсэндээ бас яг ингэж нэмэгдэж бас орж ирнэ гэсэн. За, Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлааны дэгийн тухай үеийн 110-ын 2-р заасны дагуу сар бүрийн 2-4-7 өдрийн үдээс хойш хурлаанаар ерөнхий сайдад тавьсан асуулга хариу сонсдог дэгтэй энэ дэгийн дагуу одоо чуулганы хурлаа үргэлжлэнэ. За, энэ ерөнхий сайд тавьсан асуулга сонссны дараа чуулганы нэгдсэн хурлаан төсвийн тодотгоор үргэлжлэнэ. За, энд бол ануучин гишүүнээр гишүүдийн асуулт хариултаар үргэлжлэн ануучин гишүүнээр эхэлнэ. За, ингээд ажлын хэсгийн гишүүд бүрэн бүрэлдэхүүн дээр оролцоороо. За, мөн гишүүдийн асуултад